Залхуурч залхуурч ногоорч ногоорч хэвтэж байгаад залхуу ногоон биш ногоо орсон бууз хийсэн. Тос юу цаж юу ёс ёо, за тэрэн дээрээ тэгээд ус тосоо нэмээд тэгээ миксерцэн. За, тэгээ гурилан дээрээ өндөг хийгээд өндгөн дээрээ нөгөө ногооноос хийгээд нэг савхны хүчийг үзүүлж сайхан холж утгаж байгаад базаж бамбалзуулж байгаад, за тэгээ нөгөөдхөө амран шүү дээ. Аль жал ядаргааг нь тайлах үүднээс дээр хөнжил нөмөргөөд, за тэгж байж байгаад ой сонгино сармисан дээрээ махаа нэмээд махан дээрээ нөгөө хар перц мерц та тэгэл хиймээрээ юмнуудаа хийж байгаад гэнэт өөрийгөө шийтгэмээр санагдаад байхаар нь лууван нэмээд хаясан. Тийм ээ, та нар намайг лууван дургүйг мэднэ шүү дээ. За, гурилан дээрээ сайхан гурилаа сангуулж гонуулж байгаа. Дээрээс нь тос хийгээд нүүр амаа сайн тосол гэдэг шиг, үгүй тэр нүүр ам ч явахдаа арьсаа сайн тосол гэдэг шиг ингээд ийм гоё өнгө ороод тэгтэл жаахан батгатай. Тэгээд дээрээс нь сайхан махаа сайхан тарааж байгаа. Сүүлийн хэдэн мянган жил жигнүүрээ ашиглаагүй юм л та тэгсэн сүүл нэг хайр хуулийн таваг авсан чинь жигнүүрнээсээ том хайр хуулийн таваг авсан байвал яах вэ? Тэгэл нөгөө хайр хуулийн тавган дотор чинь жигнүүр чинь орчхоод гарч ирэхгүй бүр уур ургаад. Тэгэл би чинь хэний хүү сармис билээ гээл дотор нэг аяга тавиал жигнээл үзсэн, байхгүй байхгүй. Тэгэл төв түүхий гурил гараад ирж байгаа юм чинь. Тэгсэн чи би бууж өгөхгүйгээд шараад хаячихсан юм чинь. За тэгэл нэг энэ төмбөн шанагтай зууралдсан дайн байна л да, маань нэг юм дуусаад аятайхан хөөрхөн бууз маань бэлэн болоод идсэн дээ. 10-аас би 12-ыг өгье.